저덕인 거를 뜻은 서로 볼게 지우해. 우리 뜻은 서로 볼은 도황 어이웃닉 노뜩든 지직 불결 서로 볼딱. 옥 지직 불결 몽신 저덕인 거를 뜻은 서로 볼은 흐트럭 지불결 서로 볼은 서울성 흐트럭 지잉 이렇게 되군 Сургуулийн арга барил нь оюутны гэрийн судлал, бүлгийн цогцолролт, хэрэгжүүлэлт гэсэн гурван хэсгээс бүрддэг. Сургуулийн онцлог давуу талуудаас дурдвал тухайн оюутныг амьдардаг орон нутагт нь сурах боломжийг олгосноор хямд зарлаар суралцахаас гадна бүлгээр суралцах нь нөхөрлөл ба хамтын үйлчлэлийг бий болгодог төдийг ховь хүний хэрэгжүүлэлтийг дэмждэг. Энэхүү сургуулийн үеэр теологи өвлөгдсөн сургуулийн хичээлийн материал нь багш төвтэй биш, интерактив буюу одоо суралцагчид өөрсдөө суралцаад сурж мэдсэн зүйлээ багаар уулзах үедээ бие биенээ хуваалцах одоо сургалтын арга хэлбэр нь тухайн хүмүүсийг өөрсдийнхөө ойлгож мэдсэн зүйлийг бусдад хуваалцахнаар илүү баттай үн зөв мэдлэгтэй болох энэ боломжийг бүрдүүлдэг нь манай цуглааны хувьд энэ теологи өргөтгсөн сургуулийн хичээлийн хэрэглэх гол учрал шалтгаан болдог юм аа. Төсвийн хичээлийн үдсэн нэг одоо давуу тал нь үлээх хөтөл зэрэг 2002 оноос хойш пастор 2 одоо ор томилогдсон. За 20 гаруй одоо жижиг үлийн ахлагчид томилогдож байна. За бусад үйлчлэх, бусад одоо эзэнт үйлчлэх бүхцүү үл бол 120 дэх хүн одоо оны байдлаар үйлчлж ирж байна. За манай чуулганы ер нь одоо чуулганы одоо тэр хончин гэж хэлэх пасторч гэдэг юм ахлагч төр хүмүүс бүгд яг энэ төсийг энэ сургуулийн сургалтын одоо үрдэн гэж бас хэлж байна. Манайх чи одоо ерөөсө 20 гаруй пастор ахлагч нартаа салбар чуулгануудтай 7-8 салбар чуулгануудтай эзэн бурхны талаарх маш их системтэй зөв ойлголт тэмт теологийн боловсрал авч авдаг. Зардлын хувьд бол хямд зөвхөн номынхаа мөнгөгөөл номоо хөтлөж жаал сурчтгал юм шүү дээ. Ялангуяа итгэгч нараа бүгдээрээ библийн сургалт бүтэн цагаар сурах боломжгүй. Гэхдээ теологи өрсөн сургуулиар дамжуулж теологийн дэлгэрэнгүй теологийн боловсролыг олж авахд маш их одоо үр дүнтэй сургалт байдаг учраас энэ сургалтыг манай чуулган авч хэрэгэлсэн. Энэ ер нь бол манай чуулганы маань гол суурь бол яг теологи өрсөн сургалтуудыг авч ашигладагаараа манай чуулганы итгэцтийн хувьд энэ маш их өр нөлөөтэй байгаа гэж манай чуулган үздэг учраас энэ теологийн өргөтгсөн сургалтыг манай чуулган өнөө хүртэл үр дүнтэйгээр ашиглаж ирсэн. Чонын жинан 10여 년간 이 티 사역을 같이 해왔습니다. 그리고 지금도 몽골에서 많은 몽골 선교사님들과 함께 이 티 사역을 하고 있습니다. 제가 이 사역을 하는 여러 가지 이유가 있습니다. 첫 번째는 이 티가 너무나 쉽기 때문입니다. 초등학생뿐만 아니라 할머니, 할아버지까지 이 티 성경 공부를 아주 재미있게 할 수가 있기 때문입니다. 교회에 있는 모든 사람들이 주님의 제자로 또 주님의 말씀을 사모하 사랑하는 하나님의 사람들로 세워진다는 것이 가장 큰 이 티의 장점이고 좋은 결과라고 생각합니다. 예. 언급성 18 жилийн 후후찬 안흠 болон 세르투카틴 샷인 хөтлбрүүд бэлтгэгдлээ. 오 хөтлбрүүд нь 그리스 이태글인 운천 소울 ойлголтуудыг өгч, үйлчлэгч, удирдэгч нарыг бэлтгэх зорилготой. 그리스 үйлчлэлийн сертификат олгох хөтөлбөр нь 2009 онд Азийн теологийн холбоогоор магдлан итгэмжлэгдэж, нийт 5 төгсөлтийн 46 үйлчлэгч удирдэгч нар бэлтгэгдэн гарч, өөрсдийн чуулган болон нийгэмдээ үйлчлж байна. Монголын теологийн өргөтгсөн сургууль нь 2012 оноос чуулган болон итгэгчдийн хэрэгцээ шаардлалд нийцүүлэн сонгон суралцах багцын хөтөлбөрүүдийг шинээр бий болголоо. Үүнд чуулганы гишүүдэд зориулсан багц, жижиг бүлгийн удирдэгчдийг хөгжүүлэх багц, хөөгтийн цуглааны багш бэлтгэх багц, илгээлт ба сайн мэдээг хөгжүүлэх багцуудыг багтаалаа. Мөн Монголын теологийн өргөтгсөн сургууль нь Библийн судлалын номуудыг орчуулан гаргадаг билээ. Бид одоогоор үннийг мэд Түүхийн малархай жимээр Библийн зурагт тайлбар тойл, шин гэрэний хэрэглээний тайлбар тойл, хуучин гэрээг танилцуулах үед эсийн бүлгийн тесрэлт, гэх мэт Библийн судлалын болон теологийн номуудыг орчуулан гаргаад байна. Бид зөвхөн чуулган төдийгүй Христ итгэлд бусад байгууллагуудтай ч хамтран ажилласаар
үнэг хүрлээ. Америк, Солонгос, Англи, Бурэд зэрэг тархсан монгол чуулган ба итгэгч нартай үйлчлсээр байна. Өнгөрсөн 18 жилийн хугацаанд Монголын теологийн өргөтгсөн сургууль нь 472 цуглааны 4074 оюутанд хүрч үйлчилжээ. Монголын теологийн өргөтгсөн сургууль нь одоогийн байдлаар захирал, 3 сургалт зохион байгуулагч, нэгтлэн ном хянан засварлагч болон 3 зөвлөхийн хамтаар ажиллаж байна.